Манай ээжийн одоо нөгөө хүссэн зүйл гэх юм уу, 97 кг-аас ингээд карантин үед 60-аад кил ер нь хассан юм аа. Би тамирыг ингээд хичээл ороогүй ингээд палааж малааж тавьж байхаар намайг Тамирын багш гэж хэлэхээр ер нь хүмүүс итгэдэггүй. Тамирын багш гэхээр нэг аймар ингээд эршүүд те тийм багш байдаг гэж ер нь ойлгоод байдаг юм шиг байна. Намайг Бэлгүүн гэдэг. Тэгээ ер нь Белла гэж аюу их дууддаг. Тэгээ Баянгор аймгийн Богд сумандаа 10 жилээ дүүргэж төгссөн. Биеийн тамирын багш мэргэжлээр 6 дахь жилдээ ажиллаж байна. Багасаа ерөнхийдөө волейбол спортоор хичээллээд биеийн тамир багш мэргэжилтэй болсон доо. Тэгээд ер нь биеийн тамирын багш өөрөө ямар биетэй вэ тий, хүүхдэд мэдээж багшаагаа үлгэрлэж дуурайж бас хичээлдээ идэвхтэй оролцох хэрэгтэй гэж боддог шүү дээ. Ер нь манай шавь нар намайг ер нь биеийн тамирын багш гэж хэлэхээр ер нь итгэдэггүй. Ерөнхийдөө дуу хөгжмийн багш уу, бүжгийн багш уу гэж аягүй их анх хэлдэг байсан. Биеийн тамирыг ингэ хичээл ороогүй ингэ палааж малааж тавьж байхаар намайг тамирын багш гэж хэлэхээр ер нь хүмүүс итгэдэггүй байсан. Тэгэл яг тамирын хувцас өмсөд байхаар аа нээрээ тамирын багш байсан биш үү гэж аягүй хэлдэг. Ер нь тамирын багш ер нь ийм л ах хэвтэй доо гэл. Тамирын багш гэхээр нэг аймар ингээд эршүүд те ингээд аймар нэг тийм бөхийн ч юм уу те нэг тийм тарган тийм багш байдаг гэж ер нь ойлгоод байдаг юм шиг байна. Тэгээд ер нь тамирын багш гэдэг чинь өөрөө хүүхдүүдэд бие бялтрын хичээл зааж байна. Өөрөө мэдээж бие гоё зүү авч явах хэрэгтэй. Тэрнээс нь нөгөө шавь нар маань урамшина. Хүүх багшаа гоё болох юмсан тий. Ядаж л хөдөлгөөний одоо хийж байсан ч гэсэн нэг хөөх багш маань яг ингэж хийж гин. Энийг дуурайгаад байвал яг ийм болох юм байна гэдэг утгаараа. Манай ээжийн одоо нөгөө хүссэн зүйл гэх юм уу? Одоо чи биеийн тамирын багш л болвол ерөнхийдөө ингээд чамд гоё чи яг ингээд хүүхдүүдтэй ажиллаа тий. Тэгээд ер нь биеийн тамирын багшаасаа ер нь болио моли гэсэн тийм одоо ер нь бодож байгаагүй. Тэгээд фитнесийн багшаа хийсэн ч гэсэндээ тамирын багшаа ер нь хийнэ. Яг миний үндсэн ажил бол яг биеийн тамирын багш, хажуугаар нь яг өөрийгөө бусдыг хөгжүүлэх талаар ер нь фитнес спорт руу ер нь орсон гэсэн үг. Монгол Улсын боловсролын их сургуульд 2015 онд элсэж ороод 19 онд төгссөн. Тийм, би волейболын спортоор ер нь 5 дугаар ангиас хойш хичээлж эхэлсэн. Ж Улаанбаяр энэ Баттөмөр хоёр багшийнхаа гарын доор. Тэгээд ерөнхийдөө өөрөө нэг хэдэн гарын шавь нар бэлдээл 3-аас 5 дугаар ангийн бага насны мини волейболын секц дугуйл ажиллуулдаг. Одоо энэ жил нэг минигийн улсын аваргад оролцож юм гэж бас бодлоо. Бага насны хүүхдүүд чинь одоо яг нөгөө бөмбөг даах чадамж ер нь муу байгаа ш. Түхүүлэх дасгалаар аягүй их нөгөө бие бялт зөв техникийг олгоно. Тэгж байж ер нь дараа дараагийнхаа түвшинд ер нь явна гэсэн үг. Ер нь одоо үед бол ерөнхийдөө хүүхдүүд нөгөө таргалалт гэдэг зүйл ер нь аягүй их ихссэн. Тийм учраас ерөнхийдөө нөгөө түвшин түвшнээр нь ангилж ер нь хичээлээ ордог гэсэн үг. Дасгалууд нь одоо өөр өөр ч юм уу те. Одоо мэдээж нэг жингийн илүүдлэлтэй хүүхэд зүгээр энгийн хүүхэд хоёр ч одоо ингээд нэг тойрог бүтэн тойроход за энгийн хүүхэд зүгээр гүйчихлээ нөгөө жингийн илүүдлэлтэй хүүхэд одоо гүйж чаддаггүй ч юм уу те. Тэгэхээр тэр яг хүүхдийнхээ тухайн биеийн юунд нь тааруулж ер нь дасгал хөдөлгөөнийг хийлгэнэ л гэсэн үг. Намар судалгаа авдаг л та хүүхдүүдээ. Тэгээд нэг 5-аас 6 хүүхэд мөхт ер нь нэг ангиас бол яг гардаг. Тэгээд хүүхдүүдтэй ээж аавтай нь холбогдоод эмчтэйгээ нийлээд ерөнхийдөө хоолны зөвлөгөө ч юм уу те. Тийм зөвлөгөө өгдөг. Одоо аав маань бүхэн тийм аймгийн начин Батмөнх гэж хүн байдаг۔ Тэгээд аав маань аягүй их нөгөө тийм сумын барилдаан аягүй их явж барилддаг байсан. Багасаа ер нь аавыгаа харж өссөн гэх юм уу. Тэгээд ээж маань бас волейбол спортоор тоглодог хүн байдаг. Тэгээд ерөнхийдөө багасаа нөгөө спортын гэр бүлд өссөн учраас тэгээд аавыгаа аягүй их наадамд дагаж гэсэн явдаг гэсэн. Би бол яг өглөө нь яг 5 цагт босдог. Фитнес руугаа 6 цаг гэж ордог. Тэгээд 6 цаг гэж ороод өөрийнхөө бэлтгэлийг хийчээд яг 8 цаг гээд ажил руугаа явдаг. Тэгэл ерөнхийдөө 8:40-өөс ажил маань эхэлдэг. Тэгээ ажлаа нэг 6 моргоо хүртэл ерөнхийдөө хичээл ингээд завсар зайтай ингээд ороод 6 цаг гээд ер нь ажил маань тардаг байхгүй. Тэгээ ажлаа тараад орой фитнесийнхаа шавь нарыг фитнес дээр авдаг. Тэгээ шавь нараа авчаад орой бэлтгэлээ дуусчаад тэгээд гэртээ хариад өөрийнхөө маргаашийнхаа хоол ундыг хийгээл тэгэл ерөнхийдөө нэг 12 1 гэл амардаг та. Маргааш нь дахиад энэ амьдралын хэмнэл. Фитнес спорт те яг биеийн тамирын багш ажлаа хийхгүйгээр ер нь төсөөлөхгүй. Аа би яг нэг фитнесээ нэг өдөр ингээ хийгээгүй орхигдуулчихаар нэг тийм нэг юм ингээд аймар дутуу хийсэн юм шиг санагдаад тий. Эсвэл яг бэлтгэл хийж чадаагүй өдөр нэг шөнөөр бүр цэцэрлэг хүрээд л орж алхдаг. Ер нь сэтгэл зүй хатуужил ер нь бэлтгэлээ хийхээр хүний сэтгэл зүй ч гэдэг юм уу тий бүх зүйл ер нь өөрчлөгддөг. Фитнес спорт руу яг 97 кг-аас ингээд карантин үед яг би цэвэр өөрөө нэг 28 кил. Тий, 28 30-аад кил ер нь хассан юм аа. Тэгээд. Гарчаа за би чангалъя та. Биеийн тамирын багш ээж өөр ингээд бас үлгэр дуурайл үзүүлэх хэвээр бие бялдраарч тэр тэгээд ер нь жим спорт руу яг анх би ер нь хувийн багшгүй өөр яг биеийн тамирын багш учраас тэгээ за нэг бие чангалъя гэдээ орж ирсэн. Анх ороод юугаа ч мэдэхгүй тэгэл хүмүүс юу хийж ин дагаж хийгээл. Ерөнхийдөө нөгөө гадаад YouTube бичлэг аягүй их үзсэн. Их сургуульд маань нөгөө бие бялдрын хичээл аягүй их ордог байсан. Хүний анатом гэдэг ч юм уу тий. Ер нь тийм хичээл аягүй их ордог байсан. Яг карантины үед ингээд гадаад бичлэг аягүй их дагаж бүжиглэдэг байсан. Хэдэн 8 сар хичээсэн. Тэгээ би ганц ч гурил, ганц ч хуурай юм идээгүй. Гэхдээ би яг одоо ч гэсэн гурил иддэггүй. Гурил гурлан бүтээгдэхүүн ер нь иддэггүй тий. Намайг аав аягүй их чөлөөт юм уу жуудаа бөх рүү аягүй их ороосой гэж бодсон. Тэгээд ер нь багаас маань ерөнхийдөө нөгөө манайх би чи айлан бага хүүхэд нөгөө дээр ганцхан эгчтэй. Тэгээд ерөнхийдөө эрэгтэй хүүхэд байхгүй болохоор манайх нөгөө аав маань намайг усанд өөрөө явуулдаг гэсэн. Тэгээд намайг 10 жил 11 дугаар анги хүүхэд байхад би өөрөө хоёр шар ус яриад усанд алхдаг гэсэн. Тэгээ ерөнхийдөө багасаа жоохон хүнд хүчээр тийм дасгал хөдөлгөөн аягүй хийлгэдэг гэсэн. Тий ер нь бяртай. Тий. 10 жилдээ аягүй том биетэй хүүхэд байсан. Тэгээ аягүй тэмээ гэж дуудуулдаг гэсэн. Аягүй тийм гочтой тийм хүүхэд байсан. Цомоо аврах гэж тэмцээн болох чинь гээд сонсогдоод тэгээд би чинь за яад юм лээ гэд бодож байгаад нэг 7 хоног өмнө гэнэт шийд гаргаад тэгээд 7 хоног нэг тахианы цэж мах идээд орж исэн, нэг 27 хүнээс тавд орчихсон. Одоо ерөнхийдөө өгөгдөл гэдэг зүйл ер нь аав маань ген гэдэг зүйл аймар их байсан. Өгөгдөлтэй бол ер нь цаашаа амжилт үзүүлэх юм байна гэд ерөнхийдөө тэгэл фитнес спорт руу ер нь гэл гүн орсон шүү дээ. Би нөгөө анх Бумбод клубт явж эхэлж байсан. Тэр клубын маань багш Ганц үхэд багш маань тэгж байсан. Чамд ёстой гоё өгөгдөл байна. Чи нэг тэмцээнд ороод үзээч ямар гоё мөртэй юм бэ те. Ямар том ястай юм бэ гэд тэгж байсан. Тэгээд л нэрийг ороод үздэг ч юм лөө гэд л. Багшдаа ч хэлээгүй гэнэт нэг 7 хоног өмнө би яг гэнэт орох гэж байгаа гэдгийгсэн чинь чи юу гэл тэгж байсан. Тэгэл яг өөрөө яваал тэгэл орчиж. Цомоо аврахтаа орчоод хотоо аврахтаа орохсон чинь одоо жоохон зузаан багамчаад тий илүү пропорц дээр илүү ер нь анхааръя гэд гэл гадаад тамирчид аягүй их орж үздэг байсан. 24 оны улсын аваргад алтан медаль авсан. Тэгэл яг улсын аваргадаа түрүүлчээд яг 6 сард болж исэн. Тэгэл 7 сард нэг Асианы Ази аваргатай гээд тэгнэ гэд. За тийшээ оръё, формоор тавихгүй байж байгаа. За тийшээ оръё. Тэгээд тийшээ ороод бас алтан медаль про карт нэгдсэн болсон. Хэн тэвчээртэй, хэн өөрийгөө ялж дийлсэн ялдаг спорт байхгүй юу? За би яг энэ фитнес спортоор хичээлж явж байгаад бас нөгөө дахиад нэг зүйлэр бас хөөрсөн. Тэгээд нөгөө хажуугаар нь фитнес спортын хувцасны газар модель хийдэг. Фитнес спорт руу орсноороо миний амьдралд ер нь их зүйл ер нь өөрчлөгдсөн. Таргалалтай байхад ерөнхийдөө тэгэл нөгөө яг гэр бүл салалт гэдэг зүйл яг бий болд юм лээ. Тэгээ яг одоо нөгөө аймар гоё сайхан байхад ингээл ямар ч хүн те ингээд хараад өөх ямар гоё охин бэ гэл. Тэгэл яг нэг 98 кг хүрээл яг сэтгэл гутралд ороод яг нэг гэртээ яг нэг эмэгтэй хүн суудаг штэ яг тэр тухайн хугацаанд бол аягүй хэцүү байсан. Тэгээд төрчөөд сар болоод байсан. Их сургуульдаа буцаж ороод хүүхэдтэйгээ ирээд би хүүхдээ бүр яг хойдлогоо ингээд ширээн дээр тавьчаад хичээлдээ суудаг гэсэн. Одоо миний бэлхүүс одоо нэг 58 байгаа штэ. Яг тэмцээн уралдаанд ороход бол нэг бэлхүүс нэг 53% дээр ирдэг. Одоо эмэгтэй хүмүүс нөгөө аягүй их ингээ буруу жим рүү ороод фитнес рүү ороод ингээ хэвлий аягүй их хийгддэг байхгүй. Эмэгтэй хүний ясны бүтэц ер нь эрэгтэй хүн хоёр шал өөр байхгүй. Эмэгтэй хүн хүүхдтэйгээр яадаг лээ нөгөө хэцэн ингээ урагшаа явна. Тэгээ нэг хамаг бүх яс нь салдаг штэ. Тэгээд ерөнхийдөө буцаад нөгөө тэрүүхэн хагшинд буцаад агшдаг штэ. Тэгээд ер нь хэвлийн дасгал хийснээр нөгөө эмэгтэй хүний нөгөө тайлны ясны бүтэц гэдэг зүйл аягүй их задардаг. Тийм учраас ер нь өргөн тайлтай болгох гэдэг юм уу тийм. Тийм зүйл аягүй. Гэхдээ би яг 98 кг-аас турахдаа би миний ганц ч арьс унжаагүй шин. Эмэгтэй хүн ер нь дааврын асуудлаар ер нь хамгийн их таргалдаг байхгүй. Тэгээд ерөнхийдөө аягүй бие хэвлийн яг нэг доо таазан хэсгээр аягүй гуяараад аягүй таргалдаг. Тэгээд ерөнхийдөө гурил гурлан бүтээгдэхүүн ер нь идэхгүй байх шаардлагатай. Ер нь идлээ гэхэд яаж 7 хоногийн 4 өдөр нь цэвэр хооллодог ч юм уу тий. Нэг 2 өдөр нь гурил гурлан бүтээгдэхүүн иддэг ч юм уу. Яаж нөгөө тийм тэнцвэртэй хооллож сураасай л гэж.